Цаатай 23 онд хэрэгжих төсөлбөрийн арга хэмжээнүүдийн талаар мэдээлэл сонслоо. За, хоёр асуулт байна. За, улсын хэмжээнд бас чамлахааргүй хэмжээнд сургууль цэцэрлэгийн байрлалууд бол баригдж байгаа. А баригдаад ашиглалтанд орчихсон цэцэрлэг сургуулиудын эд хөгжлийн асуудал бас хөдөө орон нутгуудад бас хурцаар тавигддаг юм а. Ялангуяа алслагдсан аймаг сумдууд дээр бол маш их хүндрэлтэй, эдлэгээний хугацаа дуусчихсан, хүүхдүүдийн орчин амьдрах орчин шаардлага хангаагүй, одоо өргөс хадаас янз бүрийн юм цохиучсан ширээ партн дээр хүүхдүүд хичээл хийж идэг. За, цэцэрлэгт бол одоо орны асуудал байхгүй, газар нэг матрас тавиад хөнжилтөө ингээд хүүхдүүд унтаж амрах, мөн хүүхдүүдийн өдрийн хоол хийх одоо танхим зэрэг нь хуучраад элэгдчихсэн, зүгээр ахын маягаар л одоо нөгөө хятадын халуун тоогоо зэргийг тавиад суучихсан, мах шүл юм хадгалах хөргөчний асуудал, гих зэрэг юм ахын хэрэгслүүдийн хангамжийн асуудал бас хурцаар тавигддгийм. Энх хамгаалал сайд бол сайн мэдж байгаа. Миний би одоо байнгын ороод болон уулзалтууд дээр удаа дараа энэ саналуудыг тавьж исэн. За, энэ хөрөнгө оруулалтын санал батлагдсан төсвийг харж байхад шинээр ашиглалтанд орох сургуулийн өмнөх боловсролын байгууллагын тавилга тоног төхөөрөмжгээ 7.5 тэрбум төгрөг. За, нөхөн хангалтын тоног төхөөрөмж үе хэрэгцээ шаардлагын судалгааны дагуугээд 54.4 тэрбум төгрөг тавигдсан байгаа. Тийм учраас энэ улс төсөв мөнгөө зарцуулаад сургууль цэцэрлэг барьцсан байдаг. Гэтэл нөгөө үүргээ гүйцэтгэхэд нь доторх тоног төхөөрөмжийн асуудлуудыг бас бид нар зохих хэмжээнд шийдэд явахгүй болвол шинэ баригдсан сургууль буюу одоо хуучирч элэгдсэн эд тогшлуудыг шинжлэх асуудлуудыг бид нар давхар аваад явахгүй болвол одоо нэг доглоод хэдий байшин барьсан ч гэсэн бас л нөгөөх нь үйл ажиллагаа явуулж чадахгүй доголдох байдалтай байгаа. За, орон нутгаас бол үргэлж ийм саналууд ирдэг. Тийм учраас энэхүү тавигдсан төсвүүд дээрээс за аймагуд дээр нэг тэгш хуваарлаад яг нөхцөл байдал үнэхээр хүндэрсэн аймаг сумдуудын асуудлуудыг шийдэх тал дээр ямар бодлого барьж байгаа гэж нэгдүгээр асуулт. За, хоёр дахь асуудал бол энх хамгийн сайд болоод гарч ирснээс хойш хуурамч дипломтой багш нарын асуудлуудыг цэгцэлнэ гэж гарч ирсэн. За, энэ асуудал маань одоо яг ямар шатандаа явж байна? А энэ богино хугацаанд одоо гадаа дотоодод төгссөн байдаг юм уу? Дипломын хуурамч үгүй бол хуурамч биш юмаа гэдгийг тогтооход тодорхой хэмжээний лавлгаа янз бүрийн юмнууд авдаг байх. А яг энэ хуурамч дипломтой за хідэн улсын хэмжээнд хідэн багш хүмүүжүүлэгчд байгаа. А эднийг цаашдаа яаж шийдэх бололцоод байгаа нь? За, зарим боловсон хүчин хомсдолтой сум аймагуд дээр бол бас энэ одоо хуурамч дипломтой энэ хичээл заагаад 10 гаруй жил болцсон багш нарын одоо орныг нөхөх бол бас нэг амаргүй байх. Тийм учраас энэ дээр бас нэг хариулж өгөөч ээ гэж энэ хуурамч дипломны асуудал юу болсон бэ? За, хоёрдугаарт нөгөө эд хөгжлийн хангамжийн асуудал энэ батлагдсан төсвийн өрөөнд яаж шийдэх бодолтой байгаа гэсэн хоёр асуулт байна. За, их хамглан сайд бүгэр шинэ асуултанд хариулъя. За, одоо бас бид нар ерөнхийдөө нэг амьсгаагаар гэдэг юм уу, нэг шийдэх асуудал бол энэ тоног төхөөрөмж хангалттай асуудал байгаа юм. Урд хормоогоо авч хойд хормоогоо нөхөж явсаар байгаад ингээд нэг ийм жижиг төсөвт тухайн жилд орж байгаа сургууль цэцэрлэгт ингээд нэг тусаад ингээд шийдсэн чинь шийдээгүй чинь ингэж оргисоор байгаад ингээд олон жил ийм өчгөрсөн нэг ийм арга хэмжээ байгаад байгаа. Тэгэхээр нийт бид нар яг тооцоо судалгаа хийж үзсэн. Энэ дээр бол яг улсын хэмжээнд одоо өнгөрсөн хугацаанд орсон за ирээдүйд орох гэж сургууль цэцэрлэгүүд дээр бүх одоо шаардлагатай байгаа энэ тоног төхөөрөмжүүдийг нэг амсгаар шийднэ гэх юм бол нэг 140 орчим тэрбум төгрөгийн одоо их үсвэр шаардлагатай байгаа юм байна гэсэн урьдчилсан байдлаар нэг ийм тооцоо гарсан. За, өнгөрсөн он дээр бид нар нэг нийт 15 орчим тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй. Тэгэхдээ сангуйжигт үнэ нь 1.7 тэрбум гээд тавьсан учраас үндсэндээ компаниуд тендерт ороогүй. А өнгөрсөн жил чинь бид нар чинь төсвийг 3 удаа тодтогцсон шүү дээ. Тэ мэ 3 удаа тодтогцсон. Тийм учраас тодтогдол хийгдэх болгонд тухайн нөгөө нэг төсөл арга хэмжээний тухайн онд 22 он сангуйжиг дүнгийн багсгаад тодтоход яваад байсан учраас бол энэ дээр маш их том хүндрэлүүд үүссэн. Өнөөдөр хүртэл одоо ингээд энэ бодлого авалтын дээр одоо компаниуд орж чадахгүй, орох сонирхолгүй байгаа ийм нөхцөл байдлууд үүссэн байна. За, ер нь цаашдаа бид нар мэдээч аслагдсан одоо аймаг сумдууд дээр байгаа сургууль цэцэрлэгүүдийн энэ хангамжийн асуудлууд, техник тоног төхөөрөмжүүдийн асуудлууд, сургалтын тоног төхөөрөмжүүдийн ширээ саналуудын асуудлууд шийдэх юм зайлшгүй
хэрэгцээ шаардлага байгаа галтгоноос ахуулаад. За гэхдээ цөмөөрөө яг ингээд улсын төсвөөр ингэж шийдвэрлэж явна гэдэг бол дан ганц улсын төсвөөр шийднэ гэдэг бол их хүндрэлтэй асуудал. Энэ их үсрийн олон одоо хэлбэрүүдийг бид нэр гаргаж ирэх нь зүйтэй юм байна гэж харж байгаа. За энэ жил бол одоо бид нар бас яг энэ нөгөө үрдүн суурилсан санхүүжилтийн хүрээнд нэг хүүхдийг одоо сурах хувьсах зардлын хүрээндээр бид нар тодорхой зардлуудыг сургалтын танд хөрөмжүүдийн төргөн илэгдэх сонирхолт одоо зардлуудын зарим хэсгүүдийг бид нар тавьсан. За энэ дээр бол бидний сургалтын буюу техник танд хөрөмжийн зардлууд дээр тавьсан одоо бүх сургуулиуд дээр техник танд хөрөмжүүдийн эхний одоо цахим банк хангах за интернетийн холболтуудыг их энэ санхүүжилт тухайн сургууль дээр очиж байгаа. Тухайн сургууль дээр очиж байгаа. За энэ бол нэгэн том бодтой алхам болон цаашдаа ч гэсэн бид нар энэ төргөн илэгдэж байгаа энэ ширээ сандал гэхмэчлэнгээр энэ зүйлүүдийг бол тухайн сургууль нь өөрөө санхүүгийн лизинг одоо хийгээд ингээд 2-3 жилдээ байгаа төлдөг энэ тогтцоол ер нь орхон зүйтэй юм байна гэж харж байгаа. Энийг шийдэх одоо эргэцүү шинжилнэ сая улсын их хурл дээр батлагдсан төр хувийншлийн түншлэлийн хууль гарч ирсэн учраас компьютерийн хангамж, ширээ сандлын асуудлууд тиймээ байгалийн ухааны лабораторийн асуудлуудыг бол ингээд санхүүгийн төрөөс хэлбэрээр шийдэж явах нь илүү их зөв хэлбэртэй байх юм болов уу гэж харж байгаа. За 3-р шийдэл бол энэ тухайн нөгөө нэг 3-р шийдлэг нь цэцэрлэг дээр хийсэн шинэ шийдэл бол энэ цэцэрлэгийн зөүлэн эдлүүдийг буюу тоглоомуудыг одоо бас яг бид нар хувьсах зардал дээр нь тавьж өгж байгаа учраас ямар ч байсан эхний ээлжинд энэ жил нэг 2-4 орчим сая төгрөгийн одоо санхүүжилтэд тухайн цэцэрлэг 900 гаруй цэцэрлэгүүд дээр очиж байгаа нэг цэцэрлэг дээр оногч очиж байгаа. За энэ хэлбэрээрээ бид нар ер нь цаашдаа явах хэвээр юм байна. Тэрнээс төрөөс гэт юм боловсрол шинжилгээ ухааны яамнаас сайдын багцаас одоо бүх энэ ширээ сандлын зөүлэн эдлийн асуудлыг шийдвэрлэнэ гэдэг энэ их хүндрэлтэй ийм асуудал юм байлээ. За 2-р асуудал таны асуудал бол хуурамч дипломын асуудал. За энийг бид нар боловсрол шинжилгээ ухааны яам улсын мэрэгжлийн хяналтын газартаа хамт хууль зүйн яамтай хамтарч энэ ажлуудыг бид нар хийж гүйцэтгэсэн. Нэлээд том одоо цар хүрээ хамарсан ийм ажлууд байгаа. Нийт 35,000 багш нарыг хамарсан энэ дипломын шалгалтын асуудлууд хийж бид нар бүрэн дууссан. За ингээд одоо ямар ч байсан бидний урчилсан мэдгэж байгаагаар бол нэг 700 орчим одоо багш нар бол хуурамч дипломтой гэдэг нь тогтогдсон. За тэгээд энэ хуурамч диплом хаанаас яаж үүссэн бэ гэхээр бол 2-3 хэлбэр байдаг юм билэ. Нэгдүгээрт нь бол энэ За сайдын микроны нэмжиг цагийн нэмжиг. Сургуулиудын нэр тамгуудыг ашиглаж хуурамчаар үйлддэг юм хэвлэлийн компаниуд байдаг юм байна. Энийг худалдаж авдаг. За энийг аваад бас тодорхой одоо боловсролын манай NSS-ийн систем дээр баталгаажуулдаг. Ихмэчлэнгэр ийм бүлэг ийм сүлжээ байж болохоор одоо гимтэргийн шин чанартай ийм зүйлүүд илэрсэн учраас бид нар цагдаагийн ерөнхий газар авилгалтаа тэмцэх газар шилжүүлсэн одоо энэ ажлуу шалгагдаад явж байна. За нэгэнт одоо олон жил ажилдсан байгаа багш нар гэдэг юм уу тийм ээ. За ингээд үнэхээр одоо яг багшийн хэрэг хүрэлцээ шаардлага одоо муутай байгаа энэ сумууд дээр гэдэг юм аслагдсан сургуулиуд дээр энэ багш нарыг бид нар давтан сургалтанд хамрагдуулаад дүүцүүлэх одоо тэр нэг багшийн сургуулиас тодорхой хөтөлбөрүүд бид нар ер нь хий гэж бодож байгаа. Одоо сая бид нар чинь үндсэндээ Монгол улсын хэмжээнд багш нарынхаа үнэлгээ хийчлээ шүү дээ. 35,000 багш нарын үнэлгээ хийчлээ. Тэгэхээр яг энэ үнэлгээн дээр одоо магадгүй нэг дөрвөн шатаар үнэлгэж байгаа энэ үнэлгээн дээр 1-2 дугаар шатан дээр туршлагаараа гараад ирсэн багш нарыг одоо бид нар шууд ажилуулахгүй гэж хэлэхэд бол хүндрэлтэй. Одоо улсын хэмжээнд бол нэг 1700 орчим багш нар өнөөдөр дутагдталтай байна. Бид нар 700 орчим энэ хуурамч төлөвлөгөөнд багш нарыг өнөөдөр ажиллаж чөлөөлчих юм бол яг 700 багш нар дутагдах ийм бодиттой эрсдэл байгаа учраас энэ дээр бид нар одоо бас тохирсон одоо хөрсөн дээр буусан гэдэг юм уу ийм шийдэл гаргахаас өөрөө аргагүй юм байна. За яг одоо нэг энэ чинь гимт хэргийн шин чанартай учраас бол энэ хууль хяналтын байгууллагууд одоо шалгагдаж явж байна. За бүгэрш тодруулъя. За ойлголоо. Ерөнхийдөө яг хуу сайд энэ 23-нд хөрвүүлсэн тоног төхөөрөмж хөрөнгө оруулалтын санал батлагдсан төсөвгээд сургуулийн өмнөхдөр 7.5 нөхөн хангалтын тоног төхөөрөмж хэрэгцээ шаардлагын судалгааны дагуу 54.4 тэрбум төгрөг байгаад байгаа юм тэндэр тэ. Яг хуу энийгээ таа тэгээд зохицуулаад бас үнэхээр яг шаардлагатай сумдууд дээр шинжилгээ асуудлыг бас зохицуулаад явах нь зөв биз дээ. За тана дээр бас нэг сайн давуу тал бол энэ үр дүнд суурилсан үнэлгээний санхүүжилтийн тогтолцоог хэрэгжүүлээд явж байгаа. Эрүүл мэндийн салбар дээр гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоо үр дүнгээ өгөөд эхэлчихсэн байж байгаа. Эхнээсээ эмэлгүүд маань ашигтай ажиллаад эхэлсэн. За танаа дээр энэ үр дүнд суурилсан санхүүжилтийн одоо энэ механизм ажиллаад эхлэх юм бол хүүхдүүдийн сургалтын төвшин дээшлэхэд
төлөхөд зүзүүлэх үйс маш чухал юм реформ шин чанартай ажил байгаа шүү. Тийм учраас энийгээ бас айгүй тодорхой болгоод богино хугацаанд дүгнээд энийгээ урагшаа ахиул. За үг л байгаа шүү. Дараа нь үгээ хэлж. За гурав дахь асуулт. За обкрашнд 1 минут нэмэд. Асуултыг үздэг шүү. Төвхөл энэ жоохон. За тэгээд энэ сургуулийн захирлуудын сонгон шалгаруулалт гэж өргөлж нэг хил ам дагуулсан хардлт сэрдэлт дагуулсан нэг юм зүйл байгаад байт юм а хөдөө орон нутгаар сайда. Сумын болон одоо аймгийн төвүүд дээр байгаа сургуулиудын захирлуудын сонгон шалгаруулалт гэд нэг хардлт төрүүлсэн зүйл байдаг. Энийг одоо манайх боловсролын одоо шинжилгээ ухааны бүхэлдээ яам байна да энэ хэдэн захирлуудаа нэг онлайнаар олон төмний нүдэн дээр шилэн маягаар үнэхэрийн одоо шудраг маягтай нэг шалгуулт явуулах механизмыг та бас бодоорой. Үргэлжил одоо тэр тухайн засаг дарга болон тухайн одоо аймаг сумдад сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлыг нэг хэрэгт төлөхүүц нэг юм зүйл байгаад байдаг. Одоо эдгэн багшиг яг шилэнгээр суулгаж байгаа л тасгээл одоо онлайнаар шалгалт авах энэ чинь цахим хөгдсөн энэ үед бол боломжтой юм шиг надад бол санагддгий. Үргэлжил хэл ам дагуулж байгаа юм зүйл байдаг. Тийм учраас энэ сургуулиудын захирлуудын сонгон шалгуулт нэр нэг анхаарал өгөөч гэж санууд байна. Тийм тэр үр дүнд цорилсан сагуучлалт дээр голч асуулт асуусан энд сайд хариулах уу? За. За манай салбарын одоо 22 онд хийсэн гол ажлуудын нэг нь бол энэ үр дүнд цорилсан санхүүжилт болов гэж би харж байгаа. За тэгэхээр одоогийн байдлаар ямар ч хэлсэн бид нар энэ жил одоо уусад анх удаа одоо сурагчийн үнэлгээ, багшийн үнэлгээ, сургуулийн үнэлгээ гэж энэ гурван үнэлгээнүүд хийгдсэн. За ингээд нийт одоо 35 мянган багш нарын багш нар ба дөрвөн одоо үнэлгээгээр дөрвөн шатлын үнэлгээгээр үнэлэгдэж ажлууд нь үнэлэгдэж эхэлсэн байгаа. За ингэснээр бол нийт багш нарын одоо 40 орчим хувь нь бол яг үр дүнгийн гүйцэтгэлээр тодорхой санхүүжилтүүдээ авч эхэлсэн. За энэ бол одоо бодиттой үр дүн гэж харж байгаа. Тэгэхээр бид нар бол ер нь бидний нэг хийж чадаагүй зүйл бол ер нь үндснийхэн үнэлгээний тогтолцоо хийж чадаагүй байсан. За одоо ямар ч байсан бид нар шичээлийн шинэ жил эхлэхэд гарааны үнэлгээ хичээлийн жил дуусахад барианы үнэлгээнүүд хийгдэж байгаа учраас одоо энэ дээр бол нэлээд тийм бодиттой үр дүнгүүд гарах болов уу гэж бодож байна. Одоо хүүхд бүрийн одоо сурах авьяас сонь. За энэ хүмүүс сайд гүцгээд хариулч дөө. За тийм учраас бол хүүхд бүрийн одоо нөгөө хүүхд бүр тэгш боломж олгох энэ боломж бол энэ боловсролын чанарын тогтолцоог хийх. За энэ нь бол яг үр дүн суурилсан энэ тогтолцоог энэ дээр бол маш том тодорхой үр дүн гарах болов уу гэсэн юм хүлээлттэй байна. За хоёр дахь асуудал бол та бүгдээс би одоо боловсролын ерөнхий хуулийн минь боловсролын минь хуулийг хурдан батлаад өгөөч ээ л гэж хүсэж байна. За боловсролын хууль батлагдаж гарах юм бол яг таны хэлж байгаатай адилхан энэ боловсролын салбарын улс төрийн томилгоноос бид нар салах юм эрх зүйн зохицуулалтуудаа болно. Сургууль цэцэрлэгдээ эрхлэгч нарыг сумын засаг дарга нар одоо улс төрийн нөлөөллөөр тавьдаг биш энэ тодорхой ажилласан жил тодорхой мэдлэг туршлага дээр нь суурилж сонгон шалгалтууд гэдэг мэрэгжлийн юм тогтолцоо улс төрийн томилгоноос мэрэгжлийн одоо томилгоо их энэ эрх зүйн шинжилгээг одоо бид нар цаг алдалгүйгээр хийх ёстой гэж бодож байна. Тэ мөхөт гэшөө асуултаа